Хэн нь алуурчин бэ? Энд харагдаж байгаа гурван хүний нэг нь алуурчин. Та зөв хариултыг олж чадах уу? A хүн үү, B хүн үү, C хүн үү? Энэхүү таамар сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувь нь зөв хариултыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойрын орчмыг сайдан нарийн ажиглаад сэдвийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол C залуу. Бидний харж байгаачлан цагдаагийн барьсан зураг болон C залуу хоёр хоорондоо тохирч байна. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Хэрвээ та илүү сонирхолтой бичлэгүүдийг өдөр болгон үзэхийг хүсвэл YouTube дээр Ноён Ногоон, Instagram дээр Ноён Ногоон, Facebook дээр Ноён Ногоон гэсэн хаягуудыг дагаад өдөр бүр цоо шинэ бичлэгүүдийг хүлээн аваарай.